За сайн байна санаа. Өнөөдрийн хичээлээр бүгдрэе энийг хийж сурах болноо. За ингээд шинэ слайд үсгэхэд бэлтчихнэ. За бүгдрэе яг shape-үүдээ ашиглаад явчихна. За энэ shape-ийг сонгож авлаа. За гадна талын хүрээг болгох чи. За тэгэнгүүтээ Format shape рүү ороод градиент өгчин. За ингээд градиентийнхаа өнгийг сонгочлоо. За энэ нэг цайрцын хэрэмгтэй ч юм уу те. За энүүдээ дэ ногооноор бүгдэрэг хий. За цайрцын гэрээрээ л хийчих те. Энэ одоо ингээд юугаа хөдөлгөхөөр гардантныхаа өнгийг хөдөлгөхөөр ингээд өөр болоод байгаа биз. За яг энүүгээр чинь л юугаа тохируултын шүү. Дүрснийхээ одоо нөгөө хэлбэрийг гаргаж ирж өгдөг. За энэ point маань одоо илүүдэд нөх юм бол ингээд тусгацдаг энэ deleter. Point нэмэр санагдах юм бол энийг дарчдаг. За ингээд нааш нь чааш нь хөдөлгөөд Уусалтынх нь хэмжээ хаанаас хаашаа уусах уу гэдгийг ингээд заагаад өгдөг. Эндрийг ингээд хөдөлгөөд үзэхээр энэ үнс чинь өөрчлөгдөж байгаа биз? За ингээд боллоо гэж хэлэх юм бол энийг хаачна. За одоо энэ дээдлэлт нь байгаа бүрэнхий дүрсээ хийгээд таглаад өгчүн. За өөрлөг ойртуулахын тулд нэмэг штэ энийгээ дараада. За та харагдсан нь ямар байх вэ? Гээд. За энэ дүрс маань бас гадна талын хүрээ байхгүй. Ингээд үгэн. За одоо энийгээ бүгдийг нь итгэвчүүлээд keyboard-носо бүгднгийн нэгтвчүүлэхийн тулд контролыг A хэсэгтээ хамт дарж болно. Тэг юм бол итгэвчнэ. Эсвэл энэ дээр одоо маус нэгэ дарангуутаа дарсан чигээрээ татна хажууд нь шинэ. Тэнгүүт ингэ бүгд сонгогдчихно. За ингэ бүгднгийн сонгогдсонгууд нь keyboard-носо control D хэсэг хоёрыг хамт D хэсэг хоёрыг хамт дарчин. Тэгэхээр энэ дубликет хийгээд хуулж байгаа байхгүй юу? Одоо хуулаад явчихж байгаа. Одоо хийхэд амраар ингээд том болгочоод дараа нь энийг жижиг гэн болгочиж болно шүү дээ. За ингээд. Ингээд өсгөх чинь. За. Өөрлөг ойртуулах бол энэ нэмхэ дарчин, холдуулах бол тасгаа дарчин шүү дээ. Эсвэл keyboard-ноос control-о дарангуутаа маусны энэ scroll-оо наасан чааш нь болгоод түлхэх нь. Тэгэхээр control-о дарсан чигээр нь шүү. Тэгэхээр наасаа чаашаа болоод ингээд дүрс маань хөдөлдөг байгаа. За. За keyboard-ноос control D дараад за энэ суурь ангиа бэлтчихээ. За одоо тэнгууд энэ дүрснүүдэд нэгтгэх нь энэ алхах дээр ингээд эхлээд цилиндрийнхаа дүрсийг сонгоод control-о дараад доотлийнх нь нөгөө суурийг сонгочихно. Тэнгуүдээ combine shape рүү ороод одоо энэ чинь дүрсийг харахад хандшгүй нэгтгэхэр байгаа. Аа ингээд нэгтгэчихээ. Тэнгууд энэ маань ингээд доогуурын юм гоё болоод үүж байгаа байхгүй. За одоо ингээд суурь өөрчлөхөд юм бол одоо энэ градиентараа өнгөөл өөрчлөж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр маус хоёроо дарлаа формат шеп рүүгээ оронгуудаа градиентныхаа өнгийг нь өөрчилчихнэ.
За энэ хажуу талын болох дээр саарл байя. Нилийн бараан саарл өгчээ. За энэнийхээ өнгийг сонгоно. Цайвар саарл өгчээ. За энэний өнгийг сонгоё. Энэ цэг дээр дарангууд энэ одоо цэгийн байгаа өнгө нь итгэвчж байгаа байхгүй юу? Тэнгүүд хажууд нь байгаа энэ гурвалжингаа сонгоод тэг өнгийг сонгоод өгч нь аль өнгө вэ гэд. За нилийн бараан саарл өнгө өгч байгаа шүү дээ. За ингээд болцсон бол хаачна. За одоо ингэнгүүт эн чинь нөгөө нэг энэ нэг бүрэнхий маань гарч ирэхгүй байгаач. Тэгэх юм бол юу ячна? Дүрсээ цааталт нь оруулаад өгчүүд болж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэнгүүт маус хоёроо дарлаа. Ин. Эсвэл энэ хараа. Энд дээр шефний хажууд харагдчихжээ шүү дээ. Арталт нь өгчөж байгаа байхгүй. За, суурийг ингээд жоохон урт болгочихъя. За, control дараад scroll-а хөдөлгөчихъя. Тэгэнгүүт цааш олчж байгаа байхгүй. За, энэ бүрэнхий дүрсөө keyboard-ноос control D дараад хувилаад авчихъя. За энийгээ дараад урш нь нэмт нэмт нэмэх болгоод дүрсээ өөрчил яачих. Өөрлөө татчих. За ингээд яг энэ хажууд нь ингээд тулгаа цайхаа өгчүн. За тэгэнгүүтээ түрүүний хийсэн үйлдэлээ давтчих байхгүй юу? Энэ дүрсээ сонглоо. Контролоо дараа доотлогоо дүрсийг сонглоо. Combine shape руу ороод энэ одоо нэгтгэж байгаа шүү дээ. Энийгээ сонглоо. Ингээ болоо. За тэгээд энийгээ одоо эхлээд эдрийгээ энийгээ сонгоод энийгээ сонгочих штеп. Эхлээд доотлын бүрэнхийгээ сонгоод дээдлэлт нь градиента дүрсээ сонгочих. Гэхдээ болохгүй гац өөр өнгө орж ирээд байгаа. Тэгэхээр эхлээд градиентээ сонгоод контролоо юм дараад суурь сонгоно. За ингээд өөрчилчихнэ. Эхэлж аль дүрсийг сонгосон бэ гэдгээс хамаарат үр дүн нүүр гараад байгаа үсттэй тий. За тэрийг сайн анзаараарай. За одоо энэ дүрсээ хуульчин Ctrl D keyboard-носо Ctrl-ийг D хэсгтээ дарчна. За энэ дээдлэлт нь байгаа юм чинь дүрснийхаа цаана оруулчна. Хамгийн цааталт нь оруулаад тавьчна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ лог ороод send back гэд хамгийн арталт нь оруулаад өчсөж байгаа. За эндээс сонгоод синтек. За ингээд цааталт нь оруулаад өгчихөж байгаа. За ингээд яах нь вэ? Баг нь маань бэлэн болоо. Энэ багныг ингээд энэ энийг энэ хэсгийг нэгтгүүлээд гараас control G дарах юм уу? Эсвэл маус хоёроо дараад ингээд группэлчихэж байгаа. За энийг мөн айтл ингээд групп хийчих. Ингээд групп. Маус хоёроо дараад группээ дараад явчихна штэ. За бүгднийг нэгтгүүлээд shift-ээ дараад keyboard-носо shift-ээ дараад тэгээ маус нэгээ дараад доош нь болгоно. За ингээд жижигрүүлчихэж байгаа. За одоо энд байгаа энэ юу штэ? Энийг бүслүүрэн штэ. Энийг хий. За энэ дүрсийг. Энэ дүрсээ гаргаж ирлээ. За ингээд өөр л гоор тулчих. Тэнгүүд энд нэг юм шар дүрс байгаач. Шар цэг дээр аваад татлаа. Бүрэнхий үсчихэж байгаа байхгүй юу? Дүрсээ самруулад. За юм. Тэгэнгүүтээ өөрөө энэ дээрээс ингэж тааруулаад татаад өгнө.
За одоо ингэхээр яг нэг тойроод өгч байгаа юм шиг харагдаж байгаа биз. За тэгээд энэ шараа хоошлуулчихна. За ингэ тулгачихна. За энэ шар цэг дээр нь маус нэгээ дараад хоошлуулчихна. Жохоо ингэхгүй бол таарахтаад тий. За шар дээрээ очилаа ингээд засруудаа ингээд өөрчлөөл хийчихнэ. Шар дээр маус нэгээ дарсан чигээрээ явчих штэ. За одоо энэнийхээ юуг нь өөрчилчихнэ? Химжээг нь. Хэр өргөн байх нь тий. За ингээд өөрчилчихнэ. Өнгө өгчихнэ. За арай урлаггүй. Бүтэн болоод байна тий. За ингээл болчихж байгаа. За одоо энэ бүслүүрүүдээ хуулаад тоталкатлер буюу нөө кейбордноос контролло дитигээ хамт дараад хуулаад тэгээд тавьчихна. Тэгээд харуулаад харуулаад. Энэ шар дээр очингуудаа хойш нь ууш нь болгочиход байгаа шүү дээ. Ингээч. За ингээд гараад ирнэ. Одоо сүудрэ өгнө. А бүрэнхий дүрсийг сонгоод за тэгээд юуг вэ? Хүрээг болгоод за тэгээд мөн л адилхан формат шеэрлэг ороод картент руу орлоо. Тэгээ нэрэ петкин сонгоод оо чинь сүудэр штэ тий. За ингээд өнгөнд ингээд болчихж байгаа хгүй. За одоо энэ сүудрээ одоо энэ дүрснийхээ арталт оруулна. Маас хоёроо дараад сэндэк. За ингээд болчихж байгаа. Маас хоёроо дараалаа сэндэк. Ctrl D хувилчж байгаа шүү дээ. Хууллаа. За ингэ болоо. За одоо энэ дүрсийг сонгож аваад одоо энийг энэ шугамд татчихж байгаа шүү дээ. Тэнгүүтээ маус хоёроо дараад формат шейп руугаа ороод эндээс энэ араа энийг сонгочихж байгаа. Тэр доод хэсэгт нь бүрэнхий үлдсэн байгаа. За, Ctrl D. Duplicate layer хийгээд энэ дүрсийг хуулаад тавьчихж байгаа шүү дээ. Хоёр болгочихж байгаа.
Ctrl-а дараад маус нэгээ дараад одоо энэ энэ дүрсээ нэгтгэж чинь group хийчих. Маус хоёроо дарлаа. Group group. За Ctrl-D дараад хувилчиж байгаа. За ингэж За ингэж дүрс маань бэлэн боллоо. За бүгднийг нэгтгэжүүлээд group хийчих. Тэгээд жоохон жижигрүүлээд энэ ингээд сая пропорц алтчихж байгаач shift-д арж агаад жижигрүүлээрэй. Тэгэхээр ингээд пропорц алтахгүйгээр ингээс яха ороод ирнэ. За одоо энэ энэ текстийн хулаа тавьчих. За текст бичгтээ энэ нөгөө энийг сонгочих. За ингээд 60 За ингээд текстүүдээ бичээд одоо энэ дээр юу хчих болно шүү дээ тий. За ингээд текстүүдээ сонглоо. Болд болох чи ингээд. За ингээд бүгнүүдээ бичээ, текстүүдээ бичээд ингээд явчих боломжтой.